내 입가 위로 오르는데 가서 밥 먹는 거지. 자, 삶의 차이도. 여기 왔다. 내 입가 오르는데 가서 밥 먹는 거지. 자, 삶의 차이도. 여기 왔다. 자, 삶의 차이도. 이런 데서 아무리 히트 외에 vlog 히트 히트 나. 여기 나 얼추 혹시 몰랐지. Шинтэй хол аялал. Байх нэгэн чинь дөрвөл олчлаа. Яа дээж дөө хоёр тий бид дөрвөлээ дурмтын зөөг хэмж байна. Замынхан талыг тулцсан лөө. Тот дэлрүүгач өрөөгөө. Борогны нэг. Дэр хинтий амигт ирсэн бай. Тэгээ хамбур гэдэг хоол ирч гэдгсэн чинь хоол гарахгүй гинэ. Тэгээ гүри хийс. Хараа энэ доор хүчин шуу байна. Одоо яг замынхаа хоол гарч байна. Яана хүчин шуу байна. Гэрээсээ авчирсан буу зах жандаа зогсоод идчихээ түр хоолны газар хаалттайсэн. Хайд. Бууд. Ашиар хурбайс хотод бофын мөхөл бофын ирэн оны хөвсөр залуучуудын төлөөлөл эн бидний нөлөөлөл чадваргүй гэх өрөөсгөл хотод цархаж өгөөлөл нүгэл бан гэрэлтэй болон бидний хот яа нотог усаа тусах бофын нүгэн дээрээ ноттэм хандах хуйгуу мэт юмээ.
болоор. Ямар том гарч байна тий. За. Дарнадад ирээд ихний холог уурж байна. Ихний өдөр. Би энэ хүүхдүүд хараа сууч. За манайхаа нааша бүгд хай гэрээ. Хай биш. Айшмута гараа таллаарэ. Ингээ хүүхдүүд хэснээр хараад сууж байна да. Дей дути дути ту. Тэгээд түр усанд орж гарч ирчээд гадаа ингээд агаар амсгалаа цэцэж байна. Хэнь юу? За энэ болохоор манай дүү Иба хоёр сайн төлж байна. Жохон байж байгаа дунтна. Шүтээ гах уу? Тагны тагны даваалыг. Бороо орсоор л байна. Бороо ороод хоёрдог өдөр. Хоёрдог өдөр бороо орж ийн. Жохон зүтгэр байна уу? Зүтгэрж байгаа хүн нэг л байна да энэ одоо. Сэтгэлээ хуваалцаач, ямар байна одоо тэгээд. Амьдрал амьдрч бохоор байна уу? Сайн тал, давуу тал, сул тал юу вэ? За ер нь бол хөдөөд тэгэл гоё, нэгдүгээрт бол агаар гоё. Стресс баг. Төвчрөл ахтас нөө зурагт энэрээс хол тарих амар нь. За суултал юу? Ер нь ирүүлэн гэдэг бол аягүй сайн л та. За.
тул тал гэх юм бол жоохон зүтгэхээр юм бэ. Тэгээ бас царай зүсж явах арга тийм. Гоо зүтлээсэн. Садаа тал нь бол дотроос гоё ирүүлж гоё болох нь байна. Сул тал нь гаднаас жоохон гунтах нь байна. Тиймэрхүү л ажи за. Э момоч. Эрэг дэлгүр очих гэдэг нь байгаа юм жийн. Горе чанар мэдчихэж байна да. Оо, тэтэш ямар юм. Зага мэна, одоо бид гой тоглохоор явж гин. Тэр дорн тамгийн баян дун сумын хайрлалтай хурж ирчээд бууж байна. 7.11 м өндөрт байна да. Тэр өмнө өндөр чигээр дэлсэн хараа. Айгуу чулуутай байна. Доошоо буухаа жоох хэцүү ахын дэ. Тэгээ нэмэг чулуутай байна. Байгаль бол янзын харагдаж байна. Орондын уулз гол дээр ирсэн байна. Хоёр хоног бороо ороод амар үерлсэн байна. Айгүй үерийн төвшин нэмэгдсэн байна. Тэгээ энэ ийс бүр яг цөмөрхний. Гишүүлээ доош унах гэдэг юм шиг. Нилээ их өндөр харагдчих. Баяр таа айгүй бай. Тэний туул гарч чадахгүй нэг гаццсан. Тэгээд ибад л хүн хоёр жиж гарах гад тэнцэн гээд ибад шинчэн хэсгээ явчих. Нэг ингээл тарчлаа. Аа. Ай. Монзиа. Хөөе, маш сайн гэж. Яа, нэ.
full time сайн ажиллаж байна. За яваа. Түши явах юм уу? Хоёр анашаарэ. Гэгэн анашаар. Дас. Гоё гэж шүү. Амар анашаар таа. Эх, анашаа ураг. Уу, одоо тийш шидэн штэ. Тийш. Одоо тийш гарай. За, гэгэн дээр хатчих. Чи гин. За гин. Гин шинэ тараг. За тийш. Яа! За 2 баян дон явах замд юм гой модтой. Өөлийн дава гэдэг газар шүү дээ. Өөлийн дава. Хоёр одоо хот руугаа буцаж байна. Яг ирсэн дөрөөрөө хамтдаа буцаад дрэмс. Түүнээр буцаж байна. Одоо амсаахан амарлаа, гоёлаа. Дэндүү тасчих явна гэсэн чинь нэг л сонир сэтгэл зүрэх хоригдоод байна. Тийм ээ да. Гоё мартай гоё бороогүй гоё цэлмэг өдр явж байна. Хаяа. Тэр чөө басгийн дөрөв үндэсний хөшөө. Дөрөв үндэсний хөшөө дээр л. Би явах. Асан бараа дүтгэж яа. Юуний вэ? Бараг. Аа тийм бараг тийм. Эмхтэй эрхтэй гэрээ. Зөвгөөний зургад оруулах юм шиг. Зачж байгаа биш ээ. Энэ нөгөө өргөс хатдаг байхгүй ингэж. Одоо хүрх юм бол ингээл нөгөө зоочдөг өргөс. Яа надад хийчих вэ? Бичлэг хийж байна мөнхөө. Миний хараа ябай дуурахаар энэ хөдөлгөөд байгаа гэдэг арай. Одоо хүрх юм болсан гэж хэлсэн шүү дээ. Тэгээ зоочдөг ингээд өргөс. Мошон гарчиж. Харин тийм ээ. Хуй. Үнгэрлчих. Шинэ бүр наацсан шүү. Тэр машин арчиж. Юуний? Машин арч бийцсэн гэсэн. Цагтаа бийцсэн. Тэр өөрийн дөрөв цагт. Тэн байвсаар хотроо буцах гал хийж байна та.